Хоёр асуулт байгаа. Нэгд нь одоо яг Монгол банкны шинэ удирдлага ажилдаа ороод энэ 2 жилийн хугацаанд яг ажил авах үед яг зээлийн дундад зээлийн түвшин яг хэд байсан юм? А одоо энэ 2 жилийн дотор ер нь ямар нэгэн одоо дээшээ доошоо өөрчлөгдөж байгаа хандлага яг өнөөдөр ямар түвшинд байна? Юу нөлөөлж байна? Юу нөлөөлөхгүй байна? Энэ талаар нэг тодруулга авмаар байгаа. Хоёр энэ цалин тэтгэврийн зээл ер нь энэ хүний амжиргаанд одоо амьдралд нь холбогдох ийм барьцаатай зээлүүд байгаа юм л да. Энэ зээлүүдийн одоо төвшин одоо яг сүүлийн байдлаар ямар байна вэ? Одоо цалингийн зээл хэд байна? Хүүн хэд байна? Тэтгэврийн зээл хэд байна? Хүүн хэд байна? За газар хашаа орон гэрээ барьцаасан зээлүүд мал хөрөнгөө барьцаасан зээлүүд өнөөдөр яг хэдийн хэмжээнд хүүн хэд байна? Энэ тал дээр нэг тодруулга өгөөч гэж хүсэж байна. Тав номер арилах уу те? За Монгол банкны ерөнхийлөгч. Тодруулах юм зүйлээ бол бусад яг хариуцсан мэргэжлэнгүүд нь хариулъя яваарай. За эхний асуултанд манай судалгаа статистикийн газрын захирал Ган Учар хариулсан. Хоёр дахь хэрэглээний зээлтэй холбоотой асуултанд Монгол банкны мөнгөний бодлогын газрын захирал баяр тав хариулна. Наад микрофонч ажиллаж байгаа юм уу? Тав номер. За. За, эхний зээлийн хүүтэй холбоотой асуултанд хариулъя болдог шүү дээ. 2016 оны 10 дугаар сарын байдлаар зээлийн хүү бол 20.6% байсан. Яг жигсэн дунджаараа буюу бүх төрлийн зээлүүдийг бүх хугацааных нь ангиллын нийлүүлэлт жигсэн дундж байна 20.6 байсан. За 18 оны 4 дугаар сарын эцсийн байдлаар бол 19.3% болоод буусан байгаа. За зээлийнх нь ангиллаар нь аваад үзэх юм бол яг 18 оны 4 дугаар сарын байдлаар цалин тэтгэврийн зээл бол 18.7% үл хөдлөх хөрөнгийн зээл бол 13.4% хадгаламж бачсан зээл 17.6% худалдааны зээл бол 20.1% автомашин бачсан зээл автомашины зээл 17.9% кастын зээл 22.9% хөдөө зохион зээл 21.9% гэсэн ийм зээл хүүний статистик бол байгаа. За бид бүхэн бас Монгол банкын дээр зээлийг бол иргэдийн зээл тэр дотроо сая миний дурдсан зээлийн ангиллаар бол гаргадаг. Ерөнхийдөө ерөнхийлөгчийн дээд дурдсанчлан хэрэглээний болон тэтгэврийн зээлийн өсөлт бол хамгийн өндөр бол буюу 40%. За бол нийт бол иргэдийн авсан зээл бол 7.1 их найд байгаа. Үүнээс бол цалин тэтгэврийн зээл бол 3.2 их найдыг нь үл хөдлөх хөрөнгийн зээл 1.7 их найд. За бусад зээлүүд нь бол нийлдээд үлдсэн тэр 3 их найд төгрөгийн зээл байна гэсэн ийм статистик мэдээлэл гарч байгаа юм а. Дээш доош буусны хэлэхгүй болохгүй байх та. 2 жилийн өмнө ямар байсан өнөөдөр ямар байгаа? За, чимгийн зүйлийн өсөлт босдгийг. Баяр тава хэлэх үү те. А за. За, эндээс харуулъя. За, нийт бол зээлийн өсөлт бол яг одоогоор бол бид төхөн нийт зээлийн өсөлт бол 12.2% байгаа. За, үүний хамгийн гол өсөлт нь юу? Одоо энэ 12.2% өсөлтийн 8.1% нь бол хэрэглээний зээл. 11% нь бол дангаараа хэрэглээний зээл байгаа. Харин бол худалдааны зээл бол 1.1% нь. За бусад салбарын зээлүүд нь бол 1.51% нь бүрдүүлж байна гэсэн ийм статистик мэдээлэл байгаа. Өөрөөр хэлбэл цалин тэтгэврийн зээл маань энэ ерөнхийдөө зээлийн өсөлтийн голыг тодорхойлоод үлдсэн жижиг дунд үйлдвэрлэл байдлаг уул уурхайн зээлүүдийн өсөлт бол үндсэндээ маш бага уу зогсолттой байна гэсэн статистик мэдээлэл гарч байна. Ган учраа нэг юм асуугаад байна л та. Зээлийн хүү хэр зэрэг яаж бууж яах гэдэг асуугаад байна л та. Зээлээс хэмжээнээс гадна зээл яг хөө зээл өсөж байгаа юм биш. Зээлийн хүү. Зээлийн хүү бол 20.6% байсан. Одоо бол ерөнхийдөө буугаад 19.3% болчихсон байгаа. За бид бүхэн бол цаашдаа бол энэ зээлийн хүүний бодлогын хүүний бууралт бол ирэх саруудад бол нилээд бодтойгоо нөлөөлөө зээлийн хүү бол үргэлжлээ буудна гэсэн хүлээлттэй байгаа. Учир нь бол банкуудын татан төлбөрүүлж байгаа хөрөнгөний дунджаар бол 10% байгаа. Бодлогын хүү буюу үн цаасан дээр байшлуулахлаа 10% болж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол банк бол ашиг ажиллагааны хувьд бол энэ хүүний зулуундээс ашигтай болохоо болж байгаа. Тэгэхээр бол ашиг ажиллагаагаа хэвээ хангадаг, өөрийн хөрөнгөө нэмэгдүүлэх улмаар бол банкны зээлжүүлэлтээ бол итгэвчүүлэхийн тулд бол зээлээ гаргана, үүний тул зээлийн зах зээл дээр өсөлтөө бий болоод зээлийн хүү цаашдаа бол 19.3%-аас буурах макро эдийн засгийн орчин, санхүүгийн орчин нь бол бүрдсэн байгаа гэж бид тухаарч байгаа. Тэгэхээр үргэлжлэе буудна гэж хэлж байгаа.